TXC-ээс Болдын 12 ертөнц тоглолтын тасалбарыг хэрхэн захиалж авах зааврыг хүргье. Хамгийн эхний алхам бол TXCMN гэж сайт руугаа орно. Үүний дараагаар нэвтрэх хэсэг дээр дарж нэвтрэх ёстой байгаа. За, хэрвээ та бүртгэлгүй бол бүртгүүлэх дээр дарж бүртгүүлнэ. Facebook-ээр нэвтрэх боломжтой байгаа. За, нэвтэрч орсны дараагаар та Болдын 12 ертөнц гэсэн хэсэг дээр дарж тоглолтын мэдээлэл болон дэлгэрэнгүй мэдээллүүдтэй танилцах боломжтой. Үүний дараагаар та сектороо сонгоно. За, сектороо сонгоод билет захиалах дээр дарахад яг ямар суудал сонгох нь гарч ирэх ёстой юм аа. За, та сонгосон сектороосоо суудлаа сонгоод суудал захиалах гэдэг товчийг дарна. Энэ дээр бол таны бүх тасалбаруудын мэдээллүүд бүгд гарч ирнэ. За, суудал захиалах гэж дарснаар та төлбөрийн нөхцөл дээр орж ирнэ. Төлбөрийн нөхцөл дээр бол Хаан банкны карт, хаанаас бусад карт, Хаан банк, Төрийн банкны QPay болон Mos Money гэсэн дөрвөн сонголт байгаа. Та энэ хэсгээс өөрийнхөө хэрэглэдэг мэйл хаягаа зүү эсэхийг шалгаад утасныхаа дугаараа оруулан төлбөр төлөх нөхцөлийг сонгоно. Үүн дээр анхаарах зүйл юу вэ гэхлээр банк болгон өөрийн гэсэн e-pin-тэй учраас та e-pin-тэй байж ич интернетээр гүйлгээ тасалбар авах байгаамаа. За, тасалбарын төлбөр төлөгдсөнөөр таны бүртгүүлсэн мэйл хаягаар нь цахим мэйл нь цахим тасалбар нь очиж байгаа. За, энэ цахим тасалбарын хувьд бол QR уншигч код байгаа. Энэхүү кодыг та скриншот хийх, зургийг авах, хэвлэх гэсэн гурван сонголтоор аваад очиж болно. За, ингээд 8 сарын 31-нд Буянт ухаан спорт цогцолборт Болдын 12 ертөнц нэртэй амьд тоглолтон дээр уулзцгаая.